Баярчрал овогтой төгс чар галх 3 настай амбул 4 дуртай өнгө ягаан бутатай хаолнт дуртай хобби дуулах бүжиглэх шүлэг унших дуртай өнгө ягаан үзүү дуртай хөглтэн кино пороро ами тами 2 пепа тор бяцхан найздаа хамжилт хүсье. Хоёла дараагийн зөндөө олон бэлгтээ өөрөө шилжих болно шүү найза. Ингээд бүгдээрээ найздаа амжилт хүсье. Амжилт хүсье. За, бүрдээ эргүүллээ шүү. Мишель. За, найза Мишелийн асуулт таарсан байна. Амин хүүдээ би гэдэг дуу байдаг та. Тэр дуу миний найз мэдэх үү? За, тэгвэл найзуудаа дуулж үзүүлээрэй. Авете амдуте би атусе удуте би уэмеке ингуте би атусе удуте би би Асуулт маань бэлдсэн дууд арчлаа шүү дээ. За ингээд асуултандаа амжилттай хариулсан найзыгаа дараагийн зөндөө олон бэлгтээ өрөөж гинэ найзаа. Энд тоонуудын ард зөндөө олон бэлэг байгаа. Тэгэхээр миний найз нэг тоогийн сонгороо. Нэг. За, найз маань нэгийн тог сонгосон учраас Монголчин Бэйби. Монголчин Бэйбигийн бүтээгдэхүүнээс 50% хөнгөлтэй авах эрхийн бичгээр найзыгаа шагнаж байна. Тайстаа баяр хүргэе. Баяр хүргэе. За, одоо найзыгаа мундаг найзуудтай маш авьяасаа үзүүлсэн учраас бид гурав шагнаа тийм ээ. Тэгэхээр Чоко Баяг гурав тайлхнаа тий чангаас чангаа нь шидэе юу.
1 2 3 Ана найзын уур бэлэг гарч ир. Амид амид үгүй боо. Итрэх ерхий ивент итгэжээ. Чоколай чөлөөтэй сэтгцгээе. Итрэхийн ивент итгэжээ. Ишганд ирээд олон төрлийн сордог цэцгнөр. Мон итрэхийн ивент итгэжээ. Монголчин бэйби. Хүүхэд бүрийн эрүүл арсны төлөө Монголчин бэйби. Мон нэг тооны ард ирсэн бэлхийг өгч जैन. Энэ бол мэдээч Монголчин бэйбигийн бүтээгдэхүүнээс 50% өнгөлттэй авах эрхий бичиг. За ингээд найзтай өнөөдөр манай нэвтрүүлэгт орсон маш их баярлалаа. Зөндөөлн дуу шүлэг сураарай заа юу. Баярлалаа. Баярлалаа.